Өнгөрсөн онд Орос улбаны улсын Москва хотноо Монгол зөвлөлтийн хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийг үүсгэн байгуулах тухай 1949 оны хэлэлцээрийн протоколд хоёр тал гар хүсэг зурсан. За ингээд нийгэмлэгийн дөрмийн санг талууд нэмэгдүүлэх шийдвэр гаргасан юм. Энэ хүрээнд хувь нийлүүлэгч Оросын талаас хэлэлцээрийн протоколд заасны дагуу гол замын 5 ширхэг илчит тэргийг Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгт хүлээлгэ өглөө. За Монгол зөвлөлтийн хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийг үүсгэн байгуулах тухай Бүгд Найрамдах Монгол Ард Улсын засгийн газар Зөвлөлт Социалист Бүгд Найрамдах Холбоот Улсын засгийн газар хоорондын 1949 оны хэлэлцээрийн протоколд гар хүсгийг зурж тус нийгэмлэгийн дөрмийн санг талууд тус бүр 83.7 тэрбум төгрөгөөр буюу нийт 167.4 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэх шийдвэр гаргасан. Ингээд протоколд заасны дагуу Оросын талаас гол замын 5 ширхэг илчит тэргийг хүлээлгэн өгч байна. Монголын засгийн газраас Монпе 1-2 төслийн хүрээнд 87.6 тэрбумын хөрөнгө оруулалтыг хийсэн. Түүнтэй дүүцхүүц хэмжээний хөрөнгө оруулалтаар Оросын улбаны улсын зүгээс ингээд 5 зүтгүүр нийлүүлж гэн. Өнөөдөр энэ ингээд хүлээж авснаар Монгол улсын сангийн яам сая 8 сарын 12-ний өдөр 79-оор одоо ингээд 167 тэрбумаар одоо ингээд хоёр хамтарсан төмөр замын хөрөнгө оруулалт нэмэгдлээ гэдгийг бүртгэж авснаар ингээд хоёр талдаа ямар нэгэн үр авлагагүй ингээд хөрөнгө оруулалт хийгдсэн. Өнгөрсөн жил бид 2023 онд үндсэндээ 32.4 сая тонноочтой тээвэрлсэн. Энэ донд бол одоо бас зүтгүүр ингэж авснаар бидний тээх нэвтрүүлэх хүчин чадал бол нэмэгдэнэ. Бидний зүгээр одоо харж тооцоолж байгаа бол 33.5 сая тонн ачаа бол ер нь тээвэрлж боломжтой харагдаж байна. Зүгээр өнгөрсөн онд харьцуулаад үзэхэд ойролцоогоор 1 сая тонн ачаагаар бол зүгээр оны дунд одоо орж ирсэн учраас бас ийм хэмжээр бол нэмэгдүүлчих юм байна гэсэн ийм тооцоолол байгаа. За Монгол Улсын засгийн газрын зүгээс тус нийгэмлэгийн дөрмийн санг өсгөх буюу Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгт олгосон Монпе 1, Монпе 2 зээлийн төлбөрөөс 83.7 тэрбум төгрөгийг суутгах тооцох шийдвэр гаргасан. Монгол Улсын сангийн яамны зүгээс 2024 оны 7 сарын 30-ны өдөр тооцоо нийлсэн актад гар хүсгийг зурснаар нийгэмлэгт тулгундаад байсан өрийн дарамт тодорхой хэмжээгээр багасч байна гэдгийг албаныхан онцоллоо.